За энэ цаг мөчид бид бүхэндээ хамтдаа эрхэм үзэгч та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах Мартин амны баярын мэндийг хүргэж байна. За ингээд хацаргоо, хатангоо, хамгаас гоё, хамгаас хөөрхөн эмэгтэйчүүд, за бүсгүйчүүдэд, ээжүүддээ олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж байна. За тэгээд өнөөдрийн Мартин амд зориулсан за сюрприз буюу гинтийн бэлэг одоо нэвтрүүлгийн маань баярын дугаар эхэлж байна. Хүлээн авч үзнэ. Нэвтрүүлгийг дэмжигч Ханаяа амьд цэцгийн дэлгүүр. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Sage Brand Boutique-ийн дэлгүүр. За сюрприз нэвтрүүлэг үргэлжлээ явагцаар байна. Яг одоо бид бүхэн үргэлжлэн бас нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа Sage Brand Boutique-ийн дэлгүүр дээр хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр энд бол маш гайхалтай эмэгтэй хүний гангараа болсон одоо юм цүнх бас бүтээгдэхүүнүүдийг зард юм байна. Манай дэлгүүр маань болохоор Америкаас оруулж ирдэг. Оригинал цүнхнүүд оруулж ирдэг. Michael Kors, Coach гэдэг хоёр брендийг ерөөхдөө голчлоо оруулж ирдэг. Мэдээж эмэгтэй хүн болгоны дуртай зүйлүүд байгаа манай дэлгүүрт. Цүнх том жижигээрээ тий. Та өөрөө харж байгаах тэгээд гоё төрөвчнүүд бас байгаа. Бас аксессуарснууд байгаа. Өөрийнхөө хүссэн тий. Ерөөхдөө би иймэрхүү том жижиг цүнхнүүд сонирхож ингээд зургийг явуулаад ягаад гэвэл бид нар яг оригинал брендийн үйлдвэрсэн юмны зардаг учраас та захиалаад бид нар 7 хоногийн дотор Монголд авчирч дэлгүүр дээр та хурж ирээд хүлээж боломжтой. Укад бас ямар бэлэг бэлтлээ гэж бодож байна. Миний бодлоор энэ маань арай илүү тохиромжтой болов Укад маань гоё дэгжин. Хэлбэрийн хувьд ч гэсэн айгүй өрмөц. Ерөө өрмөц юмд амар дуртай юм шиг санагдсан. Стас садан тий. Энэ айгүй гоё санагдчихээн. Та юу гэж бодож байна? Тийм байна. За тэгэл Michael одоо Kors брендийн яг энэ надад бол таалагдж байна. Тий? Укад маань гэсэн таалагдах гэж бодож байна. Одоо үзэгчд бас харуулъя тийм ээ. Эмэгтэй хүн яг гар уцаа хийгээд ч юм уу те төрөвчээгээд явхад яг юм тохиромжтой овор бахтай гэж ярьдаг те. Тэгээ өдөр тутамдаа хэрэгэлдэг. Одоо бас 100 болох чинь хүүхнүүд маань нэг том цуг бас бариад явахаасаа төвөгшөөдөг те. Тэгдэг те. Тийм болохоор мөнгө уцанд орж байгаа. Тэгдэг те. Одоо харин УК-руугаа бүгдрээ хамтдаа явж одоо бэлгээ хүлдлээ. За тэгээд танаа бас брэнд битгүүгийн хамт олонд бас маш баярлалаа. Өнөөдөр бас манай Мартин амны сюрприз гинтийн бэлэг нэвтрүүлгийн бас сандлыг хүлээж аваад одоо энэ уран бүтээлчдийг баярлуулж байгаа. Энэ Мартин амны бас нэвтрүүлэгт орж яваад бас баярлалаа. Баярлалаа. Манайхыг зорж ирж үйлчлүүлээрэ эмэгтэйчүүд бүх эмэгтэйчүүдийн хүссэн бүх цүнхнүүд байгаа шүү. Заавал манайхаар ирж үйлчлүүлээрэ гэж бүх эмэгтэйчүүдтэй хэлмээр байна. За ингээд ашрамд дуулгахад хаягийг үзэж та бүхэндээ дахин хэлье. За 13-ын Сандагийн уулзуураас натурын одоо зам дагуу сансар худалдааны төв гэж байрлаж байгаа. Түүний 2 дахь горд Sage одоо брэнд битгий дэлгүүр маань байрлаж байгаа. Нэг нэмж хэлэхэд манай цүнхнүүд одоо жишээ нь энэ бол зөвхөн Монголд ганцхан ирсэн гэсэн үг. Загвар болгонд автагддггүй. Тэрүүгээрээ бас онцлогтой. Та нэг цүнх худалдаж аваад өөрөө явсан ахаад нэг өөр хүн өөрөө явж явах ер нь бол тийм тохиолдол гарахгүй гэсэн үг тийм. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Sage Brand Boutique-ийн дэлгүүр. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Vector Art Dagna Brand. За тэгэхээр бид нэвтрүүлгийн дараагийн бэлгэний эзэн дээр яг одоо хурж ирээд байна. Мэлкивийн хамтлын ахлагч УК байгаа. За тэгээд УК-гийнхаа гэрийн гадаа ирсэн байна. Бүгд хамтдаа ямарчсан бэлгээ өгье. За. Ямарсан л юм бэ? Зөв УК болоо. Дээд давхар. Манай дээд л. За. За дээдлийн давхар нэмээ намдорчлаа. Зүг дэшээ гараад хамтдаа. За ийм гинти хэмжил гинти байдаг байхгүй тий. За 4 давхар гэсэн чинь 5 давхар байсан юм байна. За одоо энэ ста 5 давхар шүү.
За одоо хоом гэдэг мөрцсөн. Гэртээ байгаа юм байна. За ингээд surprise нэвтрүүлэг маань гинтэ бэлэг нэвтрүүлгээрээ за Michael Kors одоо брендинг одоо энэ хөө сайхан бэлгийг бэлдсэн. За тэгээд энд нь бас Vector Art Dagna гэмэн бас гоё зургтай төвчтэй. Яна окей шууд ороод ирлээ. Би бүр сайн камераа хангалттай шүү. За Хүүхдээ байгаа. харин за юуны өмнө баярын дүргээ. Маш их баярлалаа Дандраа чамд ч гэсэн. За Одоо болоо байна. харин Ой. За Игч та. за ямарсан Сайн уу? Ой ямар гоё маш их цэцгийн баярлалаа. баглаа нөгөө 3 хоног хүлээж байгаа цэцэг шүү наач. Ханая цэцгийн дэлгүүрийн маань амьд цэцэг маань бас өгөхгүй бас хүлээж л байна. За тэгээд энд бас Vector Art Dagna-гийн маань юм маш гоё Дизайнер. тий дизайнерын маань Чи хурдан өгөлтэй. юм гоё өөрөө зурсан. Oh my god. Ямар гоё юм бэ? Тэгээд ийм гоё дэвтрийг Ямар гоё. Маш их баярлалаа. дэрэн дээр хувцсан дээр гэдэг ерөөс ингээд зурдаг ийм гоё бүсгүй байгаа. За. Энэ Маш их баярлалаа. За тэгээд дараагийн бэлэг маань яг гол хамтарч байгаа бэлэг маань болохоор энэ Michael Kors брендийн гоё бэлгийг гар цэмхийг хүртсэн бэлгэлжээ. Маш их баярлалаа. За ийм бэлэгтэй нөө Мартин 8-ны өдөр учраас бас тодорхой хэмжээний нэг хэдхэн уран бүтээлчтэй бид бүх маань бас баярлуулад явж байгаамаа. Тэгээд ямар ч гэсэн гинтийн бэлэг бол чадсан бахаа гэж бодож байна. Сэтгэлээ олцъя. За маш их баярлалаа Дандраа. Тэгээд олон жилийн өмнө гэсэн нэг гівийн хамтлаг байхад чи бас бид нар дандаа Мартин 8-наар ирж цэцэг өгдөг байсан. Тэгээд олон жил завсралсан. Тэгээд энэ жил бас ирнгээд гадаа дуудаад гаргаад ирэх юм болоо гэсэн чи гинт орж ирээд Өвн залсан л та уцаа авдгүй. Тэгэхээр шууд дараад. хүүхдүүдтэй байхаар нь уц угаас авах боломжгүй яг нам уцаар ярингууд барьцаад. Тэгээ ямар ч байсан royalty үзэж байгаа бүх үзэгчидтэй, эмэгтэйчүүдтэй, олон улсын эмэгтэйчүүдээр эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээ та нартай эрүүлийн хаад шаргал хамгийн сайхан бүхнийг дэрэгд байгаа хүндээ одоо гийгүүлэгч нь байж хамгийн сайхан үгсийг хэлж хамгийн сайхан бүхнийг сонсож явах болтугай гэж өрөөж маш их баярлалаа. За баярлалаа. Сайхан баярлалаа. За баярлалаа. За. Бай. Нэвтрүүлгийг дэмжигч Ханая амьд цэцгийн дэлгүүр. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Vector Art Dagna брэнд. Нэвтрүүлгийг дэмжигч KM-Cell салон. За үзэгчтэй surprise нэвтрүүлгийн хамт олон бид яг одоо энэ цаг мөчид за KM-Cell одоо салон дээр хүрэлцэн ирсэн байна. За KM-Cell салоны хувьд гэх юм бол 28 жилийн одоо дорш судалгаа шинжилгээ явуулсны үндсэн дээр 100% органик одоо гоо сайхны ийм бүтээгдэхүүнийг Солонгос улсаас одоо оруулж ирж байгаа ийм одоо бүтээгдэхүүнүүд одоо ийм салон байгаа. За эднийх бас арьс харьцлагааны бүтээгдэхүүн за Монголын эрсдэс одоо уур амьсгал тохирсон одоо ийм бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдгээрээ бол давуу талтай. Тэгээд эмэгтэйчүүд охид бүсгүйчүүдэд зориулсан бас үйлчлэгийг эднэр эдний хамт олон маань бас яг салон дээрээ дамжуулан бас өгч байгаа гэдгийг дуулахад таатай нь өргөжлүүлэн та бүхэндээ дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Нэвтрүүлгийг дэмжигч KM-Cell салон. KM-Cell компани нь бүгд найрамдах Солонгос улсын органик арьс харьцлагааны бүтээгдэхүүн үйлдвэрлэгч бөгөөд Монгол албан ёсны салбараа нэгээд 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Тус компани хамт олон дээд зэрэглэлийн үйлчилгээтэй байгалийн гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргах зорилттой. 28 жилийн турш судалгаа шинжилгээ бүтээгдэхүүн үйлдвэрлэл тууштай туршилт хийсний үр дүнд амьд дос болох Kiss Holic кремийг үйлдвэрлэн худалдаанд гаргаж чадсан юм. Зөвхөн арьс арчилгааны бүтээгдэхүүн үйлдвэрлэн худалдаалахаас гадна өндөр технологийн төхөөрөмжөөр арьс арчилгааны болон бие галбиржуулах, целлюлит хайлуулах үйлчилгээг Монголд нэвтрүүлэн төрлөх гоо сайхан биеийн хэлбэрээ эргүүлэн авах боломжийг эмэгтэй хүн болгонд олгож байна.
KMCL компани нь цаашдаа улам сайжирсан бүтээгдэхүүн үйлчилгээг тус компани үнэт зүйл болох эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ хүргэхийн төлөө хичээнгүйлэн ажиллана гэдгээ амлаж байгаа юм а. Монголын бүх эмэгтэйчүүд өөрийн арьсандаа сэтгэл хангалуун болох тэр өдөр хүртэл KMCL та бүхэнтэй үргэлж хамт байх болно. Тус салааны бүтээгдэхүүн үйлчилгээний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл та 77 54 дугаараар холбогдох ба KMCL Mongolia пэйж хуудасаар холбогдоорой. Ингээд бүгдээрээ хамтдаа KMCL салааны энэхүү сайхан гарын бэлгийг олон улсын эмэгтэйчүүдийн баяр учраас баярын бэлэг болгон гардуулж гинтийн бэлэг өрөө. Нэвтрүүлгийг дэмжигч KMCL салон. Тэгэхээр surprise нэвтрүүлэг яг одоо бас өнцөг хөшөлт бэлгээ гардуулахаар яг одоо тоглолттой байгаа учраас хүрэлцээрсэн байна. За сайн мэнд өнцөг хөшөлт. За баярын өдрийг танд. Баярлалаа. За тэгэхээр Royal Televiz бас Мартины баярын өдрийг тохиолдуулаад бас зарим нэг урлагийн уран бүтээлчдтэй бас баярын мэндчилгээ болгоод баярын бэлэг болгоод бас гарын бэлэг өгж байгаамаа. Тэгээд өнөөдөр бас KMCL брендийн хамт олон манаас манай өнөөдрийн гинтийн бэлэгтэй хамтраад бас танд энэхүү сайхан гоо сайхны бүтээгдэхүүнийг бэлгэлж байгаамаа. Танд баярын мэнд хүргэе. За Royal Televiz-ийн хамт олон баярлалаа. Тэгээд Kiss Holy Cream юм бэ тий. KMCL брендийн одоо хамт олон баярлалаа. Тэгээд бас телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ, бүсгүйчүүдтэй, Монголынхаа бүх эмэгтэйчүүдэд, олон улсын эмэгтэйчүүдийн баярын халуун мэндийг хүргэн дэвшүүлж байна. За өнөөдөр яг одоо тоглолттой байна тийм ээ. Ямар тоглолттой байна та? Энд бол тусгаар тогтнолын ордонд Аглон Entertainment-ийнхаа хамтарч тоглолтод оролцож байна. Тийм. За сайхан баярлалаа. Баярын мэнд хүргэе. За баярлалаа. Нэвтрүүлгийг дэмжигч KMCL салон. За бид яг одоо Ханая гэдэг маш гоё одоо ийм цэцгийн дэлгүүрт хүрэлцэн ирсэн байна. Орж ирэнгуут л цэцгийн үнээр хамар одоо соргол. За тэгээд цэцгийн төрсөн ирвэхэ гэдэг шиг л болцсон. Тэгээд одоо яг энэ Ханая цэцгийн дэлгүүрийн зулаата та бүхнийг уулзсан. За өдрийн түргээ. Өдрийн минь. За тэгэхээр маш гоё цэцгэн дунд ороод ирлээ. Тэгэхээр хоёлоос энэхүү одоо цэцгнүүдээ бас үзэгчтэй танилцуулъя тийм ээ. Манад одоо бүхэл төрлийн одоо амьд цэцгүүд байдаг байгаа. Лили байна, сарнаануудаа аль болох нөгөө нэг хэрэглэгчдтэй зориулаад юу хагаад нөгөө шинээр нь тэгээд айгуу нөгөө ховор сортуудыг авчирч хүргэхийг зорддог. Тэгээд дээрэс нь манайх яг дэлгүүрт зарж байгаа мөртлөө интернет үйлчилгээ тэгсэн ирний онлайн захиалганда ерөөсөө нэмэлт юу авдаггүй, хөлс авдаггүй. Тэгээд зөвхөн юу яадаг. Одоо дэлгүүр зарж байгаа үнээрээ яг тэрийг онлайнаар хүргэдэг байгаа. Тэргээрээ арай давуу талтай юм болов. Онцлог гэх юм бол миний хувьд бол одоо хамгийн дуртай цэцэг маань юу л одоо тэр Чернелийн өнгөтэй сарнаа байгаа. Харин энийг би харин түрүүнээс онцлох гээд байгаа байхгүй. За энэ их гоё өнгөтэй сарнаа байгаа. За одоо тэгээд ер нь бол сошиал ертөнц хөгжсөн. Интернетээр бүх хил үзэгчд маань бол бараа бүтээгдэхүүн таалагдсан зүйлээ захиалаад худалдаа авчдаг болчихсон л дээ. За тэгээд одоо ийм сайхан амьд цэцгийн баглаг хүртлээ үзэгч та бүхэн манаас онлайнаар захиалаад авах боломжтой. Ханая гэдэг нэртэй Facebook пэйж байгаа юу те? Тийм, Ханая амьд цэцгийн дэлгүүр гэдэг Facebook пэйж байгаа. Тийш хизээч хамаагүй залгаад захиалга өгч бол. Тэргээр тэгээд бас алтан зулуугаа бас онцлог гэх юм бол наран цэцэг ирдэг байгаа. Манай цэцэг орж ирсэн чинь харагдсан. Би бас хэр баргийн газар харагдаад идэг цэцэг болохоор нь бас онцлж харж илаа л да. Наран цэцэг болохоор нөгөө нар дагаж урагдаг. Тэгээд аз жаргалын гэдэг бэлэгдэлтэй тэр утгаараа айгуугаар алтан зул гэх юм бол одоо эмэгтэй хүний гоо сайхныг бэлэгддэг. Одоо Мартин 8 ер нь ямар ч үед эмэгтэй хүн төхөд хамгийн тохиромжтой цэцэг бол алтан зул байдаг. Өнөөдрийн бас surprise нэвтрүүлэгтээ одоо уулзж байгаа бүхий л олонний таны сайхан эрхмүүдэд одоо бэлгэлж байгаа цэцгийг бас манай Ханая цэцгийн дэлгүүр маань бас бэлгэлж байгаа юм шүү. Тавны хамт олондоос маш их баярлалаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа гэж хэлээ. За баярлалаа. Бүх бэлэг авах гэж байгаа эмэгтэйчүүдтэй бас баярын мэнд хүргэе. Тэгээд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье гэгээд тэгээд. За баярлалаа. За. За Vector Art Dagna дэлгүүрийн Dagnaтай яг одоо та бүхнийг уулзах. За юуны өмнө баярын мэнд хүргэе. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бас манай surprise буюу гинтийн бэлэг нэвтрүүлэгтээ одоо Ханая одоо цэцгийн дэлгүүр болоод танах бас хамтран оролцож байна. Тэгээд бас
эхлээд бас үзэгчтэй өөрсдийнхөө хийдэг бүтээлүүдээс бүтээгдэхүүнүүдээс бас мэдээлэл өгье гэж бодоод би одоо суг одоо энэ чинь хэрсэн зогсож байна. За тэгэхээр одоо миний ард бол үнэхээр гайхалтай гоё зурсан зургууд харагдаад байна л да тий. Тэгэхээр яг Vector Art Dagna маань яг ямар үйл ажиллагаа явуулдаг танилцуулаач. За манайх бол зургийн урлан байгаа. Тэгээд зургийн зурж хүмүүсийн зургийг хамгийн хөөрхнөөр нь зурж өгөө. Тэгээд тэрнээс гадна бэлэг дурсгалын бүтээгдэхүүн дээр хийлгээд нэг дороос яг авах боломжтой. Тэгээд тэрийгээ хүмүүс онлайнаар хвчлэн захиалга авдаг. Хүн заавал ирээд ингээд цагаа өрөөд авах шаардлага байдаггүй байгаа. Захиалчаал бас хүргэлттэй юу? Тийм хүргэлттэй. За тэгээд энэхүү одоо жишээ нь зургнууд дунд одоо ингээд олонний танил олон сайхан жүжигчд одоо ингээд дүлгөөн шүүдрэ гэл байна. Одоо иймэрхүү одоо зурулах одоо сонирхолтой хүмүүс маань одоо чинь ямар пэйж хаягаар орж бас захиалга өгөх вэ? Vector Art Dagna гэд пэйж үзээ. Одоо нийтдээ 2 жил болж байгаа. Тийм ер нь аль хүмүүс гайгүй мэддэг болж байгаа. Манайх зургуудын зурчаад бэлэг дурсгалын бүтээгдэхүүн дээр хевлээд гаргаж өгдөг. Тийм тэгээд дэр юм айрлах уу барих уу гэж хүмүүс их санаа зовдөг. Тийм асуудал бол байдаггүй. Тэгээд хийхээс гадна бас цаг баглаа бодлыг амар сайн шийдэж өгсөн. Тэгээд хүмүүстэй ингээд хийлгчээд энэ цахилгааныг нь ингээд тайлаад уутаа угаагаад цэвэрлээд хэрэгжилж болно. Ер нь бол сүвнээр бэлэг дурсгалын байдлаар ингээд хийдэг байгаа. Тэгээ аяг бас хийн. Тэгээд хамгийн гол давуу тал нь бол манайх бусад газруу зүгээр фото зургаар нь хийгээд гаргадаг газрууд байдаг. Гол давуу тал нь Vector Art гэх тийм зургийн чиглэлээр зургийг нь зураад хийж өгдөг. Одоогийн байдлаар манайх 3 зураачтай дижитал артын төрлөөр бас зурдаг байгаа. Өө зэмэр гоё юм тий. Тэгээд бүх захиалга мэдлэгээнүүдээ ийм уутанд яг манад зураг зүгээр онлайнаар чатаар өгөөл тэгэнгүүтээ бэлэн болсон бэлгээ ирж аваад шууд бэлгэнд өгөхөд тохиромжтойгоор ингэ шийдсэн. Тийм ээ. Бэлгээ ойлоо задлаад бас үзэгчтэй танилцуулж тий. За тэгье. За энэ дотор бол яг манай сонгосон эрх хэмнэн маань одоо бэлэг байна. За хэн байна? Үзэгч маань харж байгаа. За энэ бол шууд нөгөө фото зургаар нь хийсэн байгаа. Бас цаг биднэрт яг тавчуу таарсан. Нэг хүний захиалгыг ер нь 1-2 хоногийн хугацаатаагаар авдаг. Зурх юм бол тийм зурх юм бол фото зургийн захиалга бол 2-3 цаг дотроо шууд бэлэн болох боломжтой байдаг. За ийм бас ялгаатай. Тэгээ хамгийн гол нь Мартин 8 зориулсан дифтрийг бас зочиндоо бэлгэлж байгаа. За ийм гоё бэлгтэй өнөөдөр одоо би эндээс гарах нэ. За тэгээд ганц цэцэг рүүгээ очиод одоо энэ хүү бэлгийн Мартин 8-ны өдөр бас гардуулъя. Тэгээд ийм сайхан бэлгийг бас манай олонний танил эрхэнд бас бэлгэлж байгаа танай хамт олонд болоод танай эцэг хамт олонд бас маш их баярлалаа гэж хэлмээрээ. Баярлалаа. За гана сайн минь уу? За баярын мэнд хүргэе. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр байгаа. Тэгээд Royal телевиз болоод бас Vector Art Dagna гэдэг. За тэгээд Ханаяа гэдэг цэцгийн дэлгүүр манд хамтраад ингээд гоё бэлгийг чам бэлдсэн юм аа. Тэгээд бэлгээ бас хальт харуулчих гэж бодож байна. Би өмнө хөтлөгчсөн нөө чамаг гэлс орхоч юм барьж авах гээд амтсангүй л дээ. Одоо хөтлөд гэлчгүй. За энэ хараа хамгийн сүүлд нөө чиний Facebook дээр пост хийсэн нөө зургийг чинь нөхөө дэрэн дээр ингээ буулгаад уг нь ингээд манай энэ Vector одоо Art Dagna маань уг нь зурдیں۔ Тэгээд нөгөө нэвтрүүлгийн маань хугацаа давчуу байсан болохоор арай нөгөө хоног маань арай хүрсэнгүй. Тэгээд дараа зуруулаарай. Тэгээд ямар техник хэлж байна. За бэлгэн таалагдж байна уу? Таалагдж байна. Гоё юм байна. Тэр чинь айгуу чухал гэдэг штэ. Тэгээд болж өгдөг бол нөгөө бүр нөгөө юм дээр авахцанд байдаг юм хөдөө мөдөө явахдаа дэрн дээр хэвлүүлж бүр гоё юм байна те. Бүр байнга авч яваа. За тэгээд бас ийм гоё тэмдэглэлийн дэвтрийг бас Мартин 8 гэсэн юм тэмдэглэлийн дэвтрийг бас гаргадаг байгаа. Тэгээд уг нь дээр нь бас зургийг бас чиний зургийг хэвлэн гэж байгаад одоо дэрэн дээр нь хэвлсэн юм чи яах юм гэж бодоод тэгээд болчлоо. Ямар
Ямар гоё. Ийм Баярлалаа. Мартин Бүргэд бэлэг. бэлэг аваасан. Тий. Уг нь ханаагаас цэцэг бэлдсэн байсан маа. Тэгээд 3 хоногийн өмнө бэлдсэн болохоор нөгөө өгчлээ. Тэгээд хамгийн гол нөө халуун зүрх гэдэг киноны зураг авах гээд бас манай ганаа хчт хоёр маань бас нэлээд завгүй байх шиг байна. Тийм учраас бас уулзах гэж бас бид хэд маань нэлээд хэд хоног болчлоо тий. Тэгээд би бас гинтийн бэлэг барих гэж хэлээгүй учраас бас гинтийн бэлэг surprise гэдэг үүднээс нь бас хэлэхгүй явсаар агаад ирлээ. Тэгээд ямар ч бэлгэн таалагдсан. Тэгээд энэ уутан салдаг учраас бас салгаад зүгээр. Угаадах юм биш тэгээ угаачвал гараараа угаачвал. Тэрийг бол мэдэж авахгүй л тий. За маш их баярлалаа. Тэгээд жоо хөдөлтүүлчлээ тий. Бид нөгөө киноны ажилдаа бүр хоолой мондоо жоо сүйдсэн мөөцөн тий. Маш их ажилдаа явж байхад маань ингээд баярын өдрөөр маань баярлуулсанд маш их баярлалаа. За тэгээд мэдээж өнөөдөр бас олон улсын эмэгтэйчүүд эрхийн хамгаалах өдөр учраас нийт бас телевиз үзэж байгаа эмэгтэйчүүдэд мэдлэг зөвшөөрөх байх тий. За тэгээд өнөөдөр бол үнэхээр сайхан өдөр. Энэ ертөнцид маань гэрэл нэмж, ад жаргалыг түгээж яадаг бүсгүйчүүдийн маань ганц сайхан баярлалын өдөр юм уу да тий. Тэгээд үзэгчдэнд бүсгүйчүүд маань эрүүл их байх болтугай, сайн сайхан байх болтугай, үргэлж гэрэл гэгээг түгээж хайраар дүрэн бэлхэж явах болтугай гэж юрээ да. За баярлалаа. Тэгээ удахгүй кино нээлтэн дээр нь уулзцгаая. Тэгээ нээлтэн дээр уулзъя. За баярлалаа. Сайхан баярлалаа. Баярлалаа. За. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч BioAqua нэрийн дэлгүүр. За сюрприз нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Яг одоо бид бүхэн за хорооллын алтан төгрөг дэлгүүрийн 2 давхартад байрлах за BioAqua одоо дэлгүүр дээр хүрэлцэн ирээд байна. За энд бол маш гайхалтай сайхан одоо гоо сайхны болоод арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд бол худалдаалагддаг. За эндээс бас дараагийн одоо хамтрагч байгууллага маань BioAqua компани манаас өөрсдөө хүнээ сонгоод бэлгээ одоо гинтийн бэлэг барихаар одоо бэлтгэсэн байгаа. За эхлээд бас BioAqua компани танилцуулъя тийм ээ. За сайн байцгаана уу. Манайх болохоор Альбисны гэрээт борлуулагч дэлгүүр байгаа. Үйлдвэрээс нь нийлүүлдэг Хонконгийн брэнд арьс арчилгааны бүх бүтээгдэхүүнүүд байгаа. Жишээ нь өсний тоос, маск, нүүрний тэжээлийн тоос, маск, ком гэд бүх бүтээгдэхүүнүүд байгаа. Яг ийш ингээл орж ирэхэд бол зүгээр бөөн яг нөгөө эмэгтэй хүн бол орж ирээд бол бүр зүгээр нүдэн тусаал зүгээр сонирхол явчихаар байна л да тий. Тэгэхээр ер нь хэдэн төрлийн ер нь бүтээгдэхүүнүүдийн голлон бас ямар бүтээгдэхүүнүүд одоо BioAqua-гаас ер нь орж ирд юм бэ? Ерөнхийдөө бол манай 500 гаруй бүтээгдэхүүн те. Ер нь арьс арчилгаа, нүүр арчилгаа, бие арчилгаа гэх бүх бүтээгдэхүүнүүд байгаа. Ерөнхийдөө онцлоод ярих юм бол одоо энэ бүтээгдэхүүн маань манай дээр нэлийн хэмдрэл зарласан байгаа. Энэ болохоор авокадо сетээр 45 мянган төгрөг болсон. Шампунь хэмжүүлэгч усны маск 3 байгаа. Энэ ямар үйлчлэгтэй бүтээгдэхүүн гэхээр унаад, хураад, хуурашаад, хатуураад, унаатайгаа усан зориулсан эмчилгээний сет бүтээгдэхүүн. Даваа тал нь хэм бол ямар ч химийн орчны айлга байхгүй. Тэгэхээр 0-3 насны хүүхдээ гэр бүлээр хэрэглэх боломжтой юм бүтээгдэхүүн байгаа. Зүг. Энэ юу юм бэ те? Энэ болохоор Панамасын бүтээгдэхүүн байхгүй юу? Манай Панамас болохоор манайх болохоор Хонконгийн брэнд BioAqua гэдэг яг Альбисэр үйлдвэрээс нийлүүлж байгаа. Тийм болохоор өөрийнхөө хаяг тийм адарс ингээ хийлэгдсэн байгаа. Тэрхэд бол манай бүтээгдэхүүн болсон байгаа гэсэн. За тийм байна. За ингээд энэ болохоор шампунь байд юм байна. Тэгээд ангижруулагч байдаг. Бас усны маск байд юм байна. Тал нь гурлаа литртэй. 1 литр. 1 литр. За тэгээд албан ёсны борлуулагч гэдэг нь бол энэ ч яг өөрсдийнхөө монголоор тайлбартай хаягтай бас ингээд байрсан байна. Тэгээд авокадо брэнд гэсэн тий. Тийм BioAqua. Авокадо бүтээгдэхүүн шампунь. За энэ бол бас одоо унаад байгаа бас тийм үсэнд бол нэлээд тижэл өгч маш сайн бүтээгдэхүүн юм байна. Цэвэр 100% тийм. 100% байгалийн гаралтай гэдэг даваа талтай. За дараагийн онцлог бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн байна? Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч BioAqua нэрийн дэлгүүр. За энэ одоо нөгөө энэ бүтээгдэхүүнийг онцлмоор байна. Энэ мейкап одоо суур болдог бисүүд нь болохоор одоо дандаа шингэн гел хэлбэрээр идэг. Энэ болохоор ийм цацдаг. Гараад ирсэн байгаа. Тийм биш үү те? Ингээ шууд тараач. Ингээ тараачаар нөгөө нэг өөгийн дарж өгнө арсны давхар гүн чийгшүүл өгнө. Бодолт хийхэд аягуулсан чийг өгч чаддаг гэсэн үг. Ер нь бол тэгээ пудрын хороорсын хамгаалж өгнө, токсин удаашруулж өгнө. Ийм гайхалтай усан суурьтай бүтээгдэхүүнүүд байгаа. Ер нь бол нэлээд чиглэг юм байна те. За тэгээд сюрприз нэвтрүүлэг маань бэлгээ авах гэж байна те. За манайх олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан нэг хүний баярлуулахаар сюрприз нэвтрүүлэгтэй хамтран бэлдсэн байгаа. Тэгээд энэ бэлгээ танаа хамт олон ингээ гартуулаад өгчөө.
За нөгөө яг өөрсдийнхөө аль бие осон эрхтэйгээр оруулж ирдэг авокадо брендийн одоо энэ хүү үс арчилгааны бүтээгдэхүүн сет бүтээгдэхүүнийг яг одоо гардуулж өгүүлж байна. За тэгээд бүгдээр хамтдаа яг одоо олонний танил нэгэн эрхэм дээр очиж бэлгээ гардуулъя. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч BioAqua нэрийн дэлгүүр. Сайн уу? За юу вэ? За баярын мэнд хүргэе. Эхлээд. За баярлалаа. За гинт ороод ирлээ. Центрээ янзлж байгаа шүү. За бямба баярын мэнд хүргэе. Өнөөдөр гинтийн бэлэг surprise нэвтрүүлгийн найз нь хийж байгаа. Тэгээд Мартин энэ өдөр бас эмэгтэйчүүд бүсгүйчүүдээ тодорхой хэмжээний хүмүүсийг онцлоод баярлуулж байгаа. Тэгээд найздаа бас энэ BioAqua нэвтрүүлэг маань нэвтрүүлэгтэй хамтраад одоо энэ бэлгийг Avocado брендийн одоо ийм үс арчилгааны ийм сет бүтээгдэхүүнийг чамд бэлгэлж байгаамаа. Тэгээд энэ болохоор үсний шампунь тэгээд тэжээл амжруулагч тэгээ маск байгаа. Тэгээ ийм сет бүтээгдэхүүнийг чамд бэлгэлье. За тэгээд гинт ороод ирлээ. Тэгээд харин тэгвэнчэнстэй амар гоё юм байна. Шокнд орж штэ. За тэгээд өнөөдөр одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр тэгээд өнөөдөр өглөө эрт бүр 6 цагт гэрээсээ гараад ажилдаа засгийн газрын ордонд мянган ээжүүдийг баярлуулчаад дөнгөж сарын студ дээр орж ирж байжлаа. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд ийм сайхан өдөр ингээд ийм гоё эмэгтэй бүсгүйчүүдийг баярлуулаад явж байгаа танай хамт олондоос маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ дашрамд одоо Монголын бүх сайхан ээжүүд, эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүдтэй эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргье. За баярлалаа. За тэгээд яг одоо Улаанбаатар хотод маань бол 15 цаг 38 минут болсон байна. Тэгээд Бямбада хэллгүүгээр студид ороод ирлээ. Тэгээд яг бүжгийн студид анх удаа орж ирлээ. Тэгээд дараа бас бүжгийнхний студийг дэлгэрэнгүйгээр бас танилцуулнаа. За тэгээд сайхан баярлалаа нэ. За. Баярлалаа. За баяр мэндэргээ. Баярлалаа. Ямар хөрх юм бэ? За баярлалаа. За баярлалаа. Баяртай. Ямар хөрх юм. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Bomber House Mongolian брэнд. За гинтийн бэлэг буюу surprise нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Харин яг одоо бид Bomber House Mongolian брэнд дэлгүүр дээр хүрэлцэн ирээд байна. За эдний дэлгүүр дараагийн одоо манай нэвтрүүлэгтээ одоо хамтарч ажиллаж байгаа одоо дэлгүүр болж оролцож манай дараагийн одоо зочинд бас бэлгийг өгөх байгаа. За эхлээд бэлгээ өгөхөөс өмнө би бас Bomber House Mongolian брэнд багахан зэрэг танилцуулъя гэж бодож байна. За тэгэхээр ер нь дэлгүүрээ бас танилцуулъя. Ямар бомбрууд байна? Одоо дэлгүүрийн талаар бас баг зэрэг мэдээлэл өгөөч мөн авч. За Bomber House Mongolia брэнд нь одоо байгуулагдаад үйл ажиллагаагаа явуулаад жилээс яг нэг 2 жилийн хугацаанд болж байгаа. Яг энэ дэлгүүр маань байгуулагдаад бол нэг 5-6 сарын үйл ажиллагаа үзэж байгаа. Тэгээд Bomber гэдэг утгаар чөлөөттэй залуучуудад зориулагдсан. Тэгээд тэн дээр үндэслээд Монгол брэндийг одоо оруулан одоо торгоор ер нь бол хөвчлэн Bomber-ыг ойдог байгаа. За өнөөдрийн бит хоёрын гол зүйл бол мэдээж манай surprise нэвтрүүлэгт бас гинтийн бэлэг болох нэгэн эрхмийг сонгож Bomber одоо брэндээсээ бэлгэлэх байгаа тийм ээ. Тэгэхээр эхлээд хэнийг сонгож байгаа вэ? Үзэгчд маань яг одоо бас нууц байгаа шүү дээ. Ер нь бол одоо сайхан бүсгүй группийн админ дэгийг хичээгээ ер нь бол манайх ус сонгож ер нь бол одоо энэ бэлэг гардуулахаар манай зүгээс одоо тийм Bomber яг өөртөө ойж хийж өгсөн байгаа. За их сонир сонголт хийсэн байх шүү. Манай бусад байгууллагууд дандаа голдуу одоо нөгөө дуучид ч юм уу жүжигчдээс сонгож байсан бол манай одоо Bomber House Mongolia брэнд маань бол за Facebook одоо маш идэвхтэй хэрэгэлдэг тийм ээ. Сайхан бүсгүй одоо группийн дэгийн хичээг сонгосон байна. За тэгээд ийм хойд дээр нь сайхан бүсгүй гэсэн одоо логог бас хийж өгсөн байгаа. За тэгвэл одоо энэхүү сайхан бэлгийг Bomber House одоо Mongolia брэндийн өмнөөс одоо манай нэвтрүүлгийн хамт олон дэгийн хичдэрээ очиж гартуулж болно. Тэгээд бас манай нэвтрүүлгийг дэмжин ажиллаж бас ийм сайхан бэлгийг одоо бас гартуулж байгаа танаа хамт олон танаа брэндийн хамт олноос маш их баярлалаа. За баярлалаа. Одоо Монголын бүстэй үзэсгэлэнт гой сайхан ээжтэй эмэгтэйчүүдтэй бас Мартин амны минь төргийа. Тэгээд та бүхэн маань
сайхан баярлаарай. Бас бид нар ч гэсэн нэг хүнийг ч гэсэн баярлуулж явж байгаа маш их баяртай байна. Та бүхэндээ баярлалаа. За өөртөө ч гэсэн бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. За баярлалаа. За ингээд бүгдээрээ хамтдаа харин яг одоо бэлгээ гардуулах явцгаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Bomber House Mongolian брэнд. За сайн минь олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. За тэгэхээр Royal State телевиз маань олон улсын эмэгтэйчүүдийн баярт зориулаад surprise буюу гинтийн бэлэг гэдэг нэвтрүүлгийг зохион байгуулж байгаа. Тэгээд зарим нэг байгууллагууд маань бас зарим нэг хүмүүст одоо өөрсдөө саналаараа бэлэг өгж байгаамаа. Тэгээд Bomber одоо House гэдэг одоо Mongolian брэнд маань сайхан бүсгүй одоо группийн одоо таныг дээгийгчиг сонгож бэлгээ өгье гэсэн юм а. За ямар ч ихлээр танд энэ хөө олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргээд энэ баярлалаа цэцгийг бас бэлгэлж байна. Ямар гоё юм бэ? Баярлалаа. За тэгээд энэ бас бомбрыг одоо өөрсдөө Монголдо үйлдвэрсэн Монгол брендийн бомбрыг бэлгэлж байгаа. За тэгээд энэ ард нь бас сонирхолтой сайхан бүсгүйгээд хийгээд өгсөн. За баярлалаа. Ямар гоё юм бэ? Баярлалаа. За тэгээд нэрээ surprise гэнтийн байлаа. Бичлэг хийнэ гэж бодоагүй. Тэгээд танаа телевизийн хамт олондоос маш их баярлалаа. Bomber House-ийн бас мундаг бүсгүүдэд баярлалаа. Тэгээд нийт Монголынхаа үзэсгэлэнтэй бүсгүүчүүдтэй олон улсын Мартин амны минь төрья, баярын минь төрье. Бүгдээрээ сайхан баярлцгаарай. За тэгээд дээгч минь яг одоо бас хүнсээ цуглуулад баярынхаа юм бэлдээ явж байгаа шин. Тэгээд сайхан баярлаарай гэр бүлээрээ. Хүнс шиг манай бас нэг группийн нэг сайн үсэн аян болж байгаа. Тэгээ бас хүүхдүүд баярлуулах гал явж байна. Тий. За угаасаа л дандаа сайн үсэн аян хийгээл зохиогоод явж идэг. Тэгээд цаашдынх нь бас хийх бүхэл ажил үйлс нүнэр амжилтыг хүсье. Тэгээд сайхан баярлаарай. За баярлалаа. Танаа маш их баярлалаа. Bomber House-аас маш их баярлалаа. За ингээд өнөөдрийн баярлуулсан олон сайхан уран бүтээлчд маань гинтийн бэлгүүд маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За ингээд нэвтрүүлгийн төгсгөлд яг одоо энэ цаг мөчид бид хүнтэй байгаа эрхэм үзэгч сайхан ээжүүдтэй, эмэгтэйчүүдтэй, бүсгүйчүүдтэй дахин эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж байна. Ингээд бүгдээрээ хамтдаа дараагийн дугаараар иргэд болцгаая. Surprise нэвтрүүлэг өндөрлөж байна. Баяртай үзэгчтэй.